Байгаль дэлхийн эдис, навч цэцгэс бүхэн нар ус агаараа тэтгэгдэж байдгийн адил хүмүүс бидний амьдрал ч аз жаргал, амжилт бүтээлээр холбогдож байдаг. Баяр баясгал, хүсэл мөрөөдлөө бусадтай хуваалцах тэр цэгт эрхэм та бүхнийг уулзуулах холбоос нь нүдэнд үл үзэгдэх агаарын долгион, газар доорх шилэн кабелийн сүлжээ, мэдээлэл технологийн дэд бүтцийн асар том бүтээн байгуулалт. Түүгээр дамжих өрн болон суурин холбоо, өнгө туу дүрсний гайхамшигт IPTV, өндөр хурдны интернет, сансрын холбоо, гадаад дотоодын шилдэг контент, хэрэглэгч танд тохирсон үйлчилгээ, нэг үнийн бодлого, зах зээлийн шударга өрсөлдөөн, энэ бүхэн таны амьдралыг гэрэлтүүлэхийн төлөө бидний хичээсэн 8 жил байлаа. Мэдээлэл харилцаа холбооны салбарын хамгийн олон чиглэлд үйл ажиллагаагаа үзүүлэгч Монголын номер 1 ICT Group компани Unitel.